За баярлаа. За төсвийн хүрээ хилцэж байна. Тэгэхээр түрүү бас өөрийн төвийг шун дурдлаа. Энэ төсвийн хүрээний мэдээлэл бол энэ төсвөө дагаад өөрчлөгддөг юм нэг тийм бэлэг тэмдгийн чанартай эзэж өөрчилж болдог зүйл болчиход байна л да. Алдагдaltaгүй төсвөөд саяхан бид нар ЭГГМ гээд алгаа ташаал алдагдaltaгүй баталж болдсон юм байна. Үүнээс хойш алдагдaltaгүй явъя гээд 26 оны төсвийн хүрээний мэдээлэл миний санаж байгаагаар алдагдaltaгүй байхаар л явж ирсэн. Тэр үннөө эсвэл би буруу бодоод байна уу? Тэгсэн одоо дахиад өөрчлөөд ингээд 1.4 их найдын алдагдал гэдээ явж байна. Энэ дээр одоо байр суурь ямар байгаа юм бэ? Яагаад ингээд төрийн байр суурь ийм амархан өөрчлөгдөд байгаа юм бэ? Ямар үед нь алдагдaltaй, ямар үед нь алдагдaltaй болчиход байгаа юм бэ? Энэ дээр нэг тодорхой хариулт авъя. За тэгээд төсвийн хүрээн дээр болон төсөв дээр саналууд авсан. За хэр туссан юм бол доо би бол эргэлзэж байгаа. Санал авлаа, хаалаа, нөгөөдөр нь өргөө барьж явах жишээд. Төрийн байгууллагуудаар кампанит ажил явж ийл саналаа өгөөрэй. Тэр хүмүүс санал өгж тоогоо нэмэгдүүлээрэй гэдэг. Тэгэхээр энэ нэг жоохон үр дүнгүй ажил болчих юм шүү дээ. Бид нар бас 15 хоногийн өмнө ороод нэг хилцүүлэг нэмээд ингэ явж байгаа энэ ажил маань үр дүнтэй болоосоо гэж. За дараагаар нь энэ тэтгэвэр дээр сая орон нутагт тойргоор ажилласан энэ Ахмад болгон дуурж илээ шүү. Тэтгэвэр нэм гэж. Сая 500 гэжэлээ. Одоо би нэртэй хэлж чад. Сая 500-аар биш. Саяар ядаж нэмчээч гээд. Сая их хурлын дэд дарга бүрөвдөрж дарга үгүй ядаж та нар тэр 10% руугаа гээд. Авбакир сайд 10% саналаа өгсөн юм байна. Хуйлтай юм байна. Энийг ядаж нэмчмээр байна. Тэр тэтгэврээр авч чаддаг юм гэдэг бол бүр маш багассан байх шүү. Юмны үн айгүй өндөр байна. За энийг тэгэхээр 10% руу гэдэг дээр бол бид нар бас ингэж шахаад явнаа. За инфляц. Одоо саяхан энэ Батбаа дарга гишүүдийн утсанд ирүүлж илээ. Одоогоор 8.8 гээд. Тэгээд эн чинь одоо 6-аар нэмнэ гээд ингээд энэ тоонууд чи яагаад энэ бүхэл одоо 2-3%-аар ингээд зөрөөд байгаа юм бэ? Бусад энэ урсгал зардал мардлуудаа танаад энэ ахмадуудтай хэдүүлээ нэг тэтгэвргүй амьдрал нь өрөхгүй байгаа тэтгэвэр дээр нь асуудлыг яриул яасан юм бэ гэж. За нөгөө муу хэлээд байгаа нөгөө China Energy одоо орхоос өөр яах вэ? 85 саяыг олборлон дээр нь нөгөө нэг China Energy-ийн 5-ыг нэмхийг оруулсан л байна. Эргээ тооцсон байна. Тэгэл одоо нөгөө муул бол арай авах уу гэдэг шиг дэлгэр сайхан сайд бид тэд рүү ингээд дайраад. Энэ 5 сая чинь нэмэхэд төмөр замын хил холбол чухал шүү. Дэлгэр сайхан сайдын ажлыг хийлгэмээр 1 минутаа нэмээд авчих. Тэгжээж энэ 5 сая чинь нэмэгдэн шүү. Манай автовер бүр чардаага чинээндээ тулцсан гаргахад 83 сая тонн байсан. Тэгэхээр энэ хэрвээ нэмж байгаа бол энэ зам тээврийн сайдынхаа ажлыг хийлгэж тэр төмөр замын холболтоо улс төржөө зогсоогоод байлгүй энийгээ хий. Туршлагатай хүн учраас бүрдэрч шүү онлоод хэлчихлээ. Би бас хэлэхгүй жоохон жудаг заагаад ирсэн. Яг ясам дээр энэ улсын хурлын 100 шахам гишүүн засгийн газар чи ерөнхий хэлцээр дээр л зурсан. Тэр доллар моллор мэдхгүй хэдээр өгж байгаа энэ төр чин тэр Эрдэнэс Монгол Эрдэнэс тавталгаагаар л явдаг шүү дээ. Энийг одоо бас хэлэхгүй л байсан. Тэгээд ингээд шахацгаагаад улс төржөөд ахаар чинь хэлж байгаа. Дээр нь төсөв дээр энэ ажуул дээр эрдэс байлгийн салбар дээр хамгийн бага төсөв. Морин тэрэгэн дээр бүгдээрээ гараа суудсан морио дашуурдаад байдаг. 70 эдхэн тэрүүн төгрөгтэй улсын төсвийн 30%, экспортын 90 гаруй хувийг олж ирэл гэдэг. Энэ дээр ер нь яагаад ийм бага байгаа юм бэ гэдэг ийм асуултууд хариулт авъя. За нэм осрын учрал сайд хариулт өгье. За өмнө батлагдсан төсвийн хүрээний мэдээлэл дээр орлого 33.4 их 80, зарлага 33.4 их 80 гэж алдагдaltaгүйгээр баталсан. Тухайн үед эдийн засгийн нөхцөл байдал бол өөр байсан. Өнөөдөр бол тодорхой бус байдал индекс бол түүхэн дээд түвшиндээ хүрлээ. Тооцож болзошгүй ийм асуудлууд бол үүсэж байна. Эдийн засаг гадаад нөхцөл бол тухайн үед сайн байсан. Сүүлийн саруудад бол дотоод нөхцөл байдал хийсэн юм идэвхгүй байдалд орж байгаа. Тэгэхээр ийм тохиолдолд бол бид нар бол нөгөө мөчлөг сүрсэн бодлого хэрэгжүүлэхээс өөр замгүй. Тэгэхээр төсвийг ер нь алдагдaltaа батална гэдэг бол өөрөө бид зөв үедээ зөв бодлого хэрэгжүүлж чадаагүй болохоос биш төсөв дээр тодорхой алдагдaltaа
алдагдaltaа байлгах нь болвол ер нь эдийн засгийг докторжуулахад хэрэгэлдэг бас нэг юм эдийн засгийн тохируулга. Нэгсэндээ төсвийг тэнцлийг алдагдaltaа байлгах, ашигтай байлгахыг тохируулахдаа тэр эдийн засгийн мөчлөг хаана байгаа вэ гэдгээс нь одоо хамааруулж тодорхойлдог. Жишээ нь одоо нөгөө мөчлөгийн output gap гэж нэрлэдэг одоо ер нь нөгөө потенциал түвшин гүйцэтгэл хоёрын хоорондын харилцаанаас хамааруулна. Тэгэхээр энэ юу вэ гэхээр одооний энэ output gap буюу потенциал түвшин, зорилт түвшин эдгээрийн харьцаа бол нэг тэг хэмжээнд очиод байна л да. Тэгэхээр хувийн хвшилд байгаа ажлын байрыг хэрхэн хадгалж үлдэх үү гэдэг бодлого хэрэгжүүлж эргээд төр хэмнэлт хийх буюу сая хэмнэлтийн тодтоглоор 2.80-ийн орчмыг хэмнэсэн. Одоо зөвхөн хоосон хэмнээд байвал шинэ ажлын байр бий болгох чадахгүй, дэвшилтийн технологи нэвтрүүлж чадахгүй. Дээрээс нь хэрхэн одоо тэр зээлжих зэрэглэлээ хадгалж үлдэх вэ? Зээлжих зэрэглэлээ хадгалж үлдэхгүй бол гадаадын зээл, тусламж, энэ дотоодын компаниуд ч гэсэн гадны хөрөнгө оруулалт хадгалах маш их бэрхшээлтэй болно. Тэгээ төгрөгийн ханшаа яаж хадгалах вэ гэдэг ийм л зовлонгийн өмнө бид байгаа юм л та. Тийм учраас зүгээр ингээд орлого зарлага тэнцүү ороод ирж болно. Гэтэл үүний чинь цаана байгаа нөгөө Азийн хөгжлийн банкаар хэрэгжүүлж байгаа сургуулиуд, нөгөө газрын төс боловсруулах үйлдвэрүүд, тэр эрдэнэ хөрөнгийн усан цахилгаан станц. Ингээд өнгөрсөн хугацаанд бол энэ авсан зээл хөнгөлөлтөө зээлч баг 12% их найд юм билээ. Тэгээд байгаа санхүүжилтийн тодорхой юм хэрэгжүүлж чаддаг. Нэгэсэндээ гадаадын зээлүүд чинь зарлага талд бичигдээд орлого талд бүртгэгддэг. Тэгээд төсвийн доктортой байдлын хуулиа хадгалж барьна шүү гэдэг ийм бодлого жишээ нь эдийн засгийн хөгжлийн яамнаас барьсан. Ерөнхий сайд ч гэсэн тусгай шаардлага бариад л гэсэн. Тэгэхээр урсгал нэмэхгүй. 24%-аас урсгалыг огт хэтрүүлж болохгүй. Дээрэс нь тэнцвэржүүлсэн орлого GDP-гийн харьцааг тогтмол бууруулна. 28 онд 28 руу авчирна. Гэт энэ ингээд шаардлагуудаа бариа явахаар 1.9 их найд төгрөгийн зээл бол эх одоо жил байгаа байхгүй 1.9. Түүний 1.3-ыг нь тодорхой алдагдал тавиул заавал алдагдал дээр их усрч бичдэг. Энийг юугаар санхүүжүүлэх юм? Засгийн газрын бонд гаргах юм уу? Үнд цаас гаргах юм уу? Тэгвэл энэ удаагийн 1.3-ын алдагч статистикл алдагдал байхгүй. Ягаад гэвэл их усүр нь өөрөө нөгөө хөнгөлөлтөө зээлүүд нь ард нь явж байгаа гэж. Тэрээс бонд гаргаж үнд цаас гаргаж санхүүжүүлэх шаардлага бол байхгүй. А ингэснээр үүний ард тэр олон сургууль цэцэрлэгийн барилга байшинг бариулахад хувийн хвшлээ дэмжинэ. Тэр олон бүтээн байгуулалтууд явахад гадны хөрөнгө оруулалтууд нэмэгдэнэ. Ингэснээр зээлжих зэрэглэлээ байлна, төгрөгийн ханшаа барина гэдэг зорилгоор энэ бол яг ер нь бол мөчлөг сүрсэн бодлого. Гэхдээ төр хэмнэх ёстой давхар хэмнэлтээ хийж байгаа гэдэг ийм зорилгоор бас оруулж ирсэн юм шүү л гэдгийг бас хэлье. За жавхлан сайд нэмж хариулъя. За дуун сайдын асуулт нэрлээ. За сая учрын сайд маань яг макро талаас нь тайлбарлалаа. Би төсөв талаас нь алдагдал эдийг тайлбарлаа. За төсвийн хүрээнээс орлого маань 1.6-аар хэрэгжил багасах нэ. Багасна. За энийг дагаад хэрвээ зардлаа 1.6-аар багасгаад алдагдaltaгүй хийжвэл бүртгэл талаас яг амрах. А тэгвэл эдийн засгийн өсөлтөө бид нар байхгүй болно. Эдийн засгийн өсөлт байхгүй болно гэдэг нь маань хувийн хвшлээ татаж унгана гэсэн үг. Тэгэхээр мөчлөг сөрнө гэдэг нь энийг хэлээд байна. За нодлон болвол төсвөө бид нар баталж амжаагүй байхад орлого унах нь тодорхой болж ирсэн. Тийм тохиолдолд бид нар төлбөрийн тэнцлээ хамгаалахаас ураараа байхгүй. 2.3 их 80-аар зардлаа бууруулсан. Өөрөөр хэлбэл 500 сая доллараар төлбөрийн тэнцлийн ачааллыг бууруулсан гэсэн үг. За энэ жилийн хувьд бид одоо 9 сар хүртэл одоо 3 улирал эдийн засгийг хамгаалах нэлээдгүй одоо арга хэмжээнүүд яв. За жавхлан сайд гүйцэж хариулъя. За тийм учраас эдийн засгийн өсөлтөө дэмжихээр ингэж зорж байгаа. За дуун сайдаа би таны асуултанд хариулаад байна. Төсөв хүрээнд дээр 2 тоо хараарай. Тэнцвэржүүлсэн тэнцэл суур тэнцэлгээд. Суур тэнцэл буюу татврын орлогоороо санхүүждэг, цалин тэтгэр тэтгэмж хүүхдийн мөнгө энэ бүгдийг бүрэн санхүүжүүлээд цаана 2% ашигтай байгаа. Зөрүү алдагдал маань одоо зөвхөн гадаад зээлийн ашиглалтал байгаа. За гадаад зээлийн ашиглалтанд одоо дандаа мега төслүүд байна. За таны ажиллаж исэн нэвт босруулах үйлдвэр, Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц, нийслэлийн одоо цэвэр усны хангамжийн, мянганы сорилын сангийн төсөл байна.
За нийслэл хотын цэвэрлэх байгууламж байна. За 17 аймгийн одоо анхан шатны эмнэлгүүд гэх мэт энэ дандаа мега төслүүд тулгамдсан ийм санхүүжилтүүдээ хийж байгаа ийм гадаад зээлүүдээр л энэ алдагдал бий болж байгаа. Гэхдээ энийг одоо санхүүжүүлэх өөр их усүр хайх бид ямар ч шаардлага. За туван гишүүн тодруулчихсоё. За яг хаа тайлбар бол байгаа. Гэхдээ саяхан алдагдaltaгүй төсөв ямар гоё вэ гэдээ алгаад ашицгааж хагаад баталж исэн. Ард иргэддээ алдагдaltaгүй төсөв баталж болдсон шүү гэдээ ярьж исэн. Хүмүүс нь ийм ярьж байгааг л би асуугаад байгаа. Энэ яач ваа гэд. Энэ болохгүй юу гэд. Алдагдaltaгүй баталж болно шүү дээ. Урсгал зардлаа хасч болно. Өшөө тэгээд бүтээн байгуулалтууд гээл тэгж जैन. Тэгээд бүтээн байгуулалтууд дээр хамгаалж байгаа юм байгаа мó. Тэгээд тэтгэргүү эдгээр хийс ингээл нийлэх муулцгаагаал байгаа. Тэгэхээр эдийн засаг өөр байсан гэд очил сайд хэлж जैन. Эдийн засгийн өсөлт байхгүй болно л гэж. Өнгөрсөн засгийн газрын үед алдагдaltaгүй төсөв батлаад эдийн засгийн тоонуудаа бүр тодтол хийхээрчгүй хэмжээнд байлгачлээсэн. Тийм ч муу байгаагүй. Тийм муу тоонууд өгөөгүй, үлдээгээгүй. Тэгэхээр нэг өнгөрсөн рүүгээ ингээд дагаад нь би одоо ямар ялгаа байгаа юм бэ л гэж асуух зорилготой энэ асуултыг асуусан юм аа. За Жавхлан сайд хариулт өгье. За туан сайдын асуулт үргэлжлүүлж ярьлаа. Аж үйлдвэр эзэс баялагын яам ягаад бага төсөвтэй юм бэ гэд. За манай эдийн засгийн гол одоо бүүст болдог хоёр яам байгаа. Манай уламжлалт бүтц буюу хүнс үдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам. За манай мэдээж одоо эзэс баялагын яам. Энэ хоёр яам маань ер нь нэг том хувийн хвшлийн бүтцээр хүчирхэг хувийн хвшлийн одоо эдийн засгийн хөшүүрэг дээр одоо бодлогын яамдууд багхгүй. Ялангуяа аж үйлдвэр эзэс баялагын яам маань энэ нэрнийхээ дагуу үйлдвэр эрхлэх, аж ахуй эрхлэх, бизнес эрхлэх яам бол биш. Зөвхөн бодлогын яам. За тийм учраас одоо яг зардлууд нь бол голцоо энэ удирдлагын бүтцийн административ тим ийм зардлууд байдаг. За өмнөх жилээс одоо тодорхой хэмжээнд бас нэмэгдэж байгаа. За энэ мөн л одоо бодлогын зардал. Тэр нь эрэл хайгуул шүү. Хэл лицензийн ажлыг биш. Эрлийн төвшөнд хийх ийм зардлуудыг одоо За Баатаржийн мөнгө соёл гишүүн асуулт асууя.